Хай. Keydrop хамтран оруулж байгаа цуврал бичлэгүүдийн дараагийн дугаар орж байна. Энэ удаа болонгууд улаан логотны маань M4-ыг сонгож байна. Тэгээд M4 нь ер нь бол нэлээд үнэтэй skin сонгочлоо. За, яагаад юм бэ одоо удахгүй л нэ заа. Эхлээд Keydrop-той танилцчих. Keydrop нь Counter Strike дотор байдаг кейснүүдтэй адил кейс нээдэг loot box сайт юм. Та бүхэн үнэгүй кейсээс эхлээд асар үнэтэй ч кейс нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг upgrader ээр сайжруулах болон skin changer-ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчдээс хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн промо кодыг ашиглаж 10% бонус, 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л уучсан skin ээ солих арга олохгүй бол Fire Swap-тай танилц. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS промо код ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт, крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. За, улаан ер нь бол хоёр л skin байна. За, яг бас зарим нэг хямдхан skin үүд бас байгаа л даа. Яг улаан гэх юм бол бас тэ. За, Welcome нүдэ jungle хийж болж байна зөө. Тэгээ Hot Rod мэдээж. Тэгээд за яг AK-н дээрээ жоохон мөнгөн дээрээ горооцсон юм чинь одоо ер нь M4 дээр үнэ зөгчт юм уу гэж би бодлоо. За, тэгээд Hot Rod байгаа юм. Гэхдээ Hot Rod is too expensive, man. Би бол Hot Rod-ыг ингээд Blue Phosphor-тай ижилхэн түвшинд харж байгаа байхгүй юу? Тэ нэг нь улаан, нэг нь цэнхэр, тэ хоёулаа нэг гялгар тийм хоёр skin байна. Гэхдээ Blue Phosphor-ны ойролцоогоор 600 700 доллар, тэ 500 600 доллар байгаа. Тэгсэн чинь Hot Rod яагаад чи 2000 доллар. Тэгээд үнэхээр Blue Phosphor-тойгоо харьцуулахад дөрөв дахин гоё skin өгвөл үгүй санагдаад байгаа байхгүй. Тэгээ бас 2000 доллараар тэ M4-ны skin авах. Наа. За, тэгэнгүүт нөгөө талд нь болонгууд үнэтэй бас гоё яригддаг тэ бас iconic skin гэх юм бол Welcome to the Jungle. За, Welcome to the Jungle. За, энэ хоёр шиг Welcome to the Jungle байна. За, чи эндээс ялгаа харах нь. Үнэлээ. Нэг нь энэ. Нөгөөх нь энэ. Ялгаа байгаа юм шиг байна. За, үнийн хувьд байгаа сте. Энэ нь 1000 доллар. Энэ нь 3800 доллар. Энийг чи 10 саяар авах уу? Энийг 3 сая орчмоор авах уу? 3 сая шахуугаар авах уу? Нэг нь well worn, нэг нь factory new. За, ялгаа нь гэвэл байгаа тэр хойд талд нь одоо бөгснийх нь одоо миний баруун гарны дээд талд нь миний баруун гар те миний agent ний одоо баруун гарны дээд талын дээр нэг цэнхэр хэсгэн дээр халцархаа те тэгээд тэр M4-ны урд талын нөгөө байрлалны гараараа барьдаг хэсгийн одоо нэг ийм тойрог бөөрөнхийний зураас байгаа штэ. Тэгээд тэр нь халцархаатай. Өөр бол ялгаа би үүндээ харахгүй л. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэвэл хямдхныг авна гэсэн. Хямдхан гэж хэлж болохгүй. За, тэгээ welcome to the jungle. Ямар case нүүд байна? Ancient Joker гэдэг. Одоо Ancient гэдэг skin ий чинь одоо case ний Joker дээр байгаа юм байна. За, хамгийн хямдханаас эхлээ задлаа явъя гэж бодож байна. Энийг задлаад, энийг задлаад, энийг задлаад, энийг задлаад хамгийн сүүлд нь энийг задлана. За, Ancient гэдэг case. Тэгээд ер нь Welcome to the Jungle унах магадлал 0.006. Ерөнхийдөө чи 100 мянган удаа эргүүлэхэд унах магадлал 5 6 шиг лээ. Наа тэгснэ нэг шигийг онгойлгож монголоод. <laughs> Бум. Яа, чи blue phosphor өнгөрч байна. За, би энд унах гэж итгэхгүй л байна л даа. Окей. Тийм болохоор зүгээр л 20-ыг задлаад үзье. 20-ыг гэж одоо 30-ыг задлаад үзье. Яагаад чи би ингээд эргүүлэх болгонд ашиг хийгээд байна. Оо, бурхан минь нэр ингэсээ юу? Oh my God. Oh my God. Okay. За, ашиг баязан дээр зүгээр гарцсан дээр. Тэгээ хамгийн ихний дүрэм шүү дээ. Ашиг гэвэл гар. За, энэ ч одонгод 394 доллараар задлана. Одоо болгонд Welcome to унах jungle унах магадлал бол арай дээрдээд эхэлж байгаа. 0.07. Нэг бол Battle-Scarred, нэг бол Field test л унах юм уу? Well worn wear. Battle-Scarred арай жоох халтар юм билээ. Би бол well worn байхад болчих юм санагдсан. А ашиг хийсэн. Окей. За, би та нар муухай арга зааж өгье зөө. А, муухай арга. За, иймэрхүү унах магадлал бага юмнуудыг би яаж унагааж байгаа вэ гэвэл байгаа сте. Олонний хүчээр унагааж. Create battle, add case, Cobra гэж бичээд 10 ширхгийг нээлээ. 3 9 3 нийтдээ зургуулаа нийлж байгаа за үзнэ гэсэн үг. Тэгээ ботоо дуудаад авчна. Ер нь бол энэ бол шал гарцаар. Тэгээ би одоо нэг удаа батлахад 800 доллар үрж байгаа. Гэхдээ гол нь энэ дундаас те зургуулаа нээж байгаа, нийтдээ 60 case задлж байгаа. Тэгээд case battle аа ялчих юм бол үнэтэй юм унагах магадлал өндөр. Тэ өөрийнхөө fuel injector би сая X-ray гэж харлаа. Тэгээ ер нь бол ингээд би нэг гүнгнэр унагаацсан тохиолдол байгаа. Гүнгнэр унах магадлал нь аймар бага case нүүдээс. Оо, энэ чинь sprint stream авч байна. Гэхдээ гол зорилго бол би те хайж байгаа skin авах. Авчих уу? Оо, Blood Sport унаж байна. Field test нэ. Оо, окей. Kill confirmed, энэ чи айл бас нэг gold унгааж байна. Нэг эргүүлээд 78 доллар. Ер нь 78-аас илүү үнэтэй юм унагаагаад байхад л тэ battle аа алдсан ч ер нь бол good. За, гэхдээ ер нь бол үнэтэй юм одоогийн байдлаар бол унаагүй байгаа. Одоогийн байдлаар бол унаагүй байгаа. Байна уу? Байсангүй. Окей. Зүгээр. Тэ би энэ чэнэс бас тэ 300 долларын ашиг хийгээд авсангүй. Яг уу хайж исэн юм бол авсангүй. Гэхдээ би 300 доллар ашиг хийчлээ. Окей. Гэхдээ одоо хайж байгаа юм унагах магадлал өндөр. Өндөр. Ер нь бол тэ магадлалын хувьд 0.0 хэд байлаа? 0.03 болов. 0.07. 0.07 гэж үе. Нэгийг хуваах нь 0.07. Үрждэг нь 100. 1400 задлахад нэг удаа унах магадлалтай. Гэхдээ би одоо 60 60-аар задалж байгаа. За, болохгүй бол би энэ чинь содсон юмараа шууд upgrade хийх авчвал. Гэхдээ upgrade хийснээс яг case ээс унагах нь илүү кайфтай л та. Тийм болохоор би зориуд эхлээд case нээс унагаах гэж үзтий. Тэгээд бас та нар бас те ер нь бол upgrade хийхээс илүү ер нь бол унагаах гэж case онгойлгож л үзэж байгаа байх гэж байна. Та нарт бас адилхан үзвэл бас те нэг талаар relatable байхгүй юу? За, энэ battle ыг авчи. Come on. Boys. Байсангүй. Оо. Аа, 500 доллар ашигтай. За, байг бол хожоод байхгүй. Одоо энэ дээр ер нь дөрвийн дагуу хожигдох байх. Гэхдээ дахиад нэг үзчихье. Я, дахиад нэг үзсэн. Манай Коди ороод ирсэн байна. Айл Нью-Йорк ороод ирсэн юм байна. За, би өөрөө азтай да. Би өөрөө авчдаг да. Come on, welcome to the jungle. M4A1S. Байна уу? Одоогийн байдлаар манайх давуутай. За, энэ дээр ялчл овоо юм авах гээд байна да. Ялчл овоо юм авах гээд байна да. Come on. Welcome to the jungle. Welcome to the jungle. Welcome to the jungle. Come on. 200 долларын зөрүүгээ бариад л хожижээ. Энд чи 130 доллар. Окей. Kill confirm-аас хөөрхөн үнэтэй нунж байна. Яа, мөнгө хожоод байгаа юм чи гунилж нэглээ те. Окей, мөнгө double цсан. За, сүүлийнх. За, болохгүй те нөгөө Joker Moker Cobra case. Аа, хоёр нөгөө юу лээ Joker case ийг задалж байна. Joker идэж бол бүх юмныхаа унах магадлалыг бол тэнцвүүлж байгаа задалж байгаа штэ. Би ихтэй энэ чээс авчих юм санагдаж байна. Байна уу? Окей. Дийл оо, манай бидний ороод ирсэн. Айлд Ньок байгаа юм байна. Оо, fuel injector. Окей. Гэхдээ welcome to jungle унгаачмаар байна. Яа, тийч өнгөрч байна. Байна уу? Case battle бол авцсан юм шиг байна. Айл аймар юм унгаачихгүй бол. За, дөрөв дараал ялчтай юм байна. За, больё. Окей, ашигтай байгаа дээр больчих. Welcome to the jungle унах магадлал 3.8%. 5-ыг задалж байгаа. Нийтдээ бараг 20 шахуу хувийн магадлалтай. Тэ. Ерөнхийдөө би 3000 доллар олцсон байгаа. 4000 шахуу 3500 доллар олцсон байгаа. Би нэг яг үнэндээ 3 дарахад ямар ч асуудалгүй. 3 удаа гударсан ч асуудалгүй. Гэхдээ би унагаана. Come on. Welcome to the jungle. Окей, 20, 20. Окей, 20% буцааж авсан. Бид нар зүгээр CS-ийн case задалсан гэж өөрийгөө итгэжээ. Тэгээд нэг хогийн gold унаачихсан. Окей, welcome to jungle. Хоёр дахь дарсан. Яа, welcome to jungle өнгөрчлөө. Окей, that's good. Oh, blue phosphor унаачлаа. Окей, money back. Одоогийн байдлаар 2000 долларын, үгүй 1000 долларын алдагдaltaй. Юу алдагдал байхгүй мó? Юу вэ? Алдагдalгүй юм байна шүү дээ. That's good. 55 money back. Welcome to the jungle, please. За, байхгүй бол Cobra үнэтэйг би задлаа шүү. Яг үнд ашиг хийсэн. Окей. Оо, би upgrade болохгүй бол upgrade хийх юм аа авч үлдсэнгүй шүү. Чин төгсөө. За, энэ ч байгаа юм биш үү? За, энэ ч Joker mod. Яа! Яа, 5000-аар эргүүлэхгүй. Энэ ямар ч ашиггүй юм байна уу? Манай үнэтэй юм авах гэж биш, энэ Welcome to Jungle-ыг авах гэж үзэж байгаа шүү дээ. Гэхдээ сая нөгөө те өмнөх дээр тэнийг юм хийж байгаа л ашиг хийсэн шүү дээ. Тэ энэ тэнийг шалтгаанаар одоо Welcome to the Jungle задалж байгаа байхгүй юу? Гэхдээ үнэтэйг нь авч магадгүй. Яа, first off the Welcome to the Jungle-ыг авчлаа. 1500 доллар гэж одоо юу юм бэ? Field tested. Field tested. Гэхдээ гол нь field tested ямар ч би энэ чи 500 доллар илүү үрхэхийг хүсэхгүй шүү дээ. За, яг үнэхээр би 500 доллар илүү үрээд тэ field test-ийг авах шалтгаан байна уу? За, энэ 1000 долларын well worn. Энэ болонгуут 1500 долларын field tested. За, ер нь бол харвал тэр урд талын одоо бариулны хэсгийг л харах юм байна. Бариулны бариул хэсгийг. Ямар ч л халах. За, маань ашиггүй гэж харж байгаа болохоор доошлуулаа well worn авах гэж. Yes. I think энэ бол ухаалаг шийдвэр шүү. Үгүй юу? За, та нар л хэлэхгүй дөө. Мань бол өөртөө бол те би бол 500 доллар те сая 500 мянган төгрөг ингэж үрэхгүй. За, trade offer орж ирсэн. Loadout руу орсон. Well worn мөн биз дээ. Аа, хоёр шиг battle scar нац юм уу? Well worn 0.39 тэй well worn чи яг үнэндээ бараг л field test юм биш энэ чи. 0.38-аар field test дуусч байгаа шүү дээ. Аа, ёо, 500 долларын ашиг хийцэг юм. Яг үнэндээ field test татвал 0.35-аас 0.38-ийн хооронд нэрээ field test ирэх байсан. Амьдрал дээр бол. Loadout M4 Welcome to the jungle. Galil маань орж ирээгүй байгаа. Scout маань ороод ирсэн. Galil маань орж ирээгүй. Тэгээд за Apple үлдвэ. Бүдүү M-ийг тэ 11 мянган долларын ховол байснаас энэ ховолтойгоо байж асуудалгүй үстэй. Тэгж бодох юм. Яг үнэхээр ховлыг ав гэвэл одоо мань авах уу? Авахгүй л та манийхэн цалиар өрөхгүй мэнэ. Яаж ч 11 мянган доллар өрөхгүй л та. Okay, looking good. I love it. Yes, би байж гэсэн өнгө жилж байна. I love it. За. Одоо тэгэл Apple үлдэх шүү дээ. Тэгээ ямар ап авах болмоор байна? Хэлээрэй. За, тэгээ бичлэг үзсэнд баярлалаа. Лайк дараагаа лайк дараарай. Оо, нэр giveaway-д ороорой. Шинэ giveaway орсон байгаа шүү. За, bye..